Тэгэхгүй цогтой нэг юу яа нэг нэ. Юм хүм ярих юм байх уу өөрөөс насуу нэг олон юм яриадхаа өглөөрөөс ашиг. Одоо би ингээ айгүй жоохон өштөө байсан мөнхөө штт. Наа мөнхөө шиг ингээ нэг олон төвний нүдэн дээр гоймонгоор хоцсон байт энэ. Яа энэ бүр бүр амар бүр бэлдэж ирсэн юм шиг ямар хурдан ичлээ ч өөр. Бага бэлдэх юм байна. Одоо би одоо өшөө авахгүй явж байна. Термиксийг пиццагаар барсан байдаг юм. Тийм болохоор энэ хүний чаас пиццагаар барчих واخ гэж болоод пиццаг сонгоё явж байна. Зөв зүгээр ингээд байж байхад ингээд нэг амар ихтнээсгээ юм бодоод нэг муха Америк киноны нэг дүүсэр шиг уух гээд. Би бол хожимсэн ихтэй байна. Яах вэ? Би бол хочхоо ч гэж магадгүй ер нь өнөөдөр миний би хаа жоохон таараа байна. Ханиад байна. Чиний хэлэхөө энэ яаж хөрийн зөөлх юм биш. Хойло яач. Тэр ра карта өгч ирээд эдс дууснахаа араас нэг нь төлөх гэж байна. Захан бэлтгэлтэй байна. Бод өглөөтэй. Хожигцсан. Унсуухт ууртай. Одоо тэ мөнгө цуглуулсан биш байхгүй бүр хүн даагаад баяа хэлийн өвчих болчихлоо. За шившигтэйгэр мөнхөш ялагдлаа. Гэтэ хүн хизээч боож үж болохгүй. Хизээч шантарч болохгүй. Тийм болохоор би заавал хөшөөх болно. Хачаар мөнхөшөө заа.